жохлыг шударгаар шуурхай оройтой оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Өдөрч та бүхний орой амгалан айлтгая. Жохлыг шударгаар шуурхай өргөн нураатай оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээ эхэлж байна. Хүлээн авч үзнэ. Өнөөдөр аймгийн онцгой комисс шуурхай хуралдаж 6 дугаар сарын 28-ны өдрийн байгаль цаг уурын гамшигаас шалтгаалсан Баян-Өндөр сумын Эрдэнэбаг, Жаргалант сумын нутаг дэвсгэр дээр үүссэн гамшигын нөхцөл байдлын талаарх дахин хэлсэн юм а. За хүчтэй адар бороо мөндөр салхи шуурганы улмаас 36 байшингийн дээвэр хууларч 8 айлын байшингийн цонх хагарч гадна пасаад хан хуурч эвдэрсэн 44 айлын гэр 82 хашаа нурсан. За мөн 5 автомашины шил хагарч нийтдээ 2 га талбайд тарьсан 418 мод цэцэг бут гэмтсэн байна. За мөн 4 хүлэмж нурж гэмтэн 48 дахиа 1331 толгой мал хоргоцсон байна. За Орхон аймгийн иргэдэд учирсан хохирлыг одоогоор 228 сая 910 мянган төгрөг гэж урьдчилсан байдлаар тооцоод байна. Орхон аймгийн онцгой комиссийн шуурхай оролдооноор хүчтэй адар бороо мөндөр салхи шуурганы улмаас 36 байшингийн дээвэр хууларч 8 айлын байшингийн цонх хагарч гадна пасаад хан хуурч эвдэрсэн 44 айлын гэр 82 хашаа нурсан 5 автомашины шил хагарсан нийт 2 га талбайд тарьсан 418 мод цэцэг бут гэмтсэн 4 хүлэмж нурж гэмтэн 48 дахиа 1331 толгой мал хоргоцсон талаар мэдээлэл хийсэн юм а. За Орхон аймгийн иргэдэд учирсан хохирлыг одоогоор нийт 228 сая 910 мянган төгрөг хэмээн тогтоогоод байгаа юм а. Харин улс орон нутгийн өмчөд арм иргэний чиглэлийн айл өрхүүдийн эрчим хүч хангах шугам шүлжээний 110 кВт-ийн 20 ширхэг тулгуур багна, Эрдэнэбагийн нутаг дэвсгэрийн эрчим хүчийг хангах шугам шүлжээний 10 ширхэг тулгуур багна, Булган хөвсгөл Архангай Баян хонгор 6 аймгийн 125 сумын эрчим хүчийг хангах шугам шүлжээний 13 тулгуур багна тус эвдэрч нуран ашиглах боломжгүй болсон байнамаа. За энэ талаар мэдээллийг аймгийн онцгой комиссийн хуралдаанаар хэлэлцлээ. Аймгийн цэргийн штаб зэвсэгт хүчний 186 дугаар анги дүүцүүлэх албаны цэрэг цагдагийн газар Баян-Өндөр сум Улаан Загалмайн хороо мэрэгжлийн хяналтын газар хотын захирагчийн алба аймгийн засаг даргын тамгын газар Эрдэнэт болгоны цахилгаан түгээх сүл төрийн өмчит компани Эрдэнэт ус дулаан түгээх сүлжээ орон нутгийн өмчит компани Орхон Азаа төрийн өмчит компани Эрдэнэт үйлдвэр компани эрүүл мэндийн газар онцгой байдлын газар хүнс хөдөө аж ахуйн газар хот огжуулах газар гэх мэт байгууллагуудын нийт 334 албан хаагч 40 гаруй техник хэрэгсэлтэйгээр үүссэн нөхцөл байдлын голомтод холбогдох арга хэмжээг авч ажиллан 75 хашаа 11 гэрийг сэргэн барьж 6 өрхийн байшингийн дээврийг зассан байна. За хөрсөн даруйтгал халдваргүй жилтийг хийн 123 хүнд эрүүл мэндийн үйлчлэг хийж 38 иргэнд сэтгэл заслын зөвлөмж үзүүлж 6 иргэнд тайвшруулах хэм тариагаар үйлчлэн 1331 толгой малын сэгзэмийг болж устгаад байгаа талаар мөн мэдээлэл хийлээ. За Булган аймгийн Орхон сумын нутаг дэвсгэр Оросын булаг орчимд өндөр хүчлийн тулгуур анкерууд унсны улмаас зарим аймагуд цахилгаан эрчим хүчээр хязгаарлагдаад байгаа. Тэгвэл тулгуур багнууд ачсан хүнд даацын автомашинууд хөшөөтийн даваанд саатсан тул Эрдэнэт үйлдвэр компаниас хүнд даацын машин гаргахаар боллоо. За Эрдэнэт үйлдвэр компани зүгээс бүх талаар туслаж дэмжихэд бэлэн байгаагаа мөн илэрхийлсэн юм. За мөн Улаан Загалмайн хорооноос иргэдэд хүмүүнлэхийн тусламж үзүүлж эхэллээ. 28 өдөр орсон аюултай социалистик болж одоо 16 гэр нурсан. За 10 гаруй одоо бог мал урссан байгаа. За 16 гэрээс бас бид нэр өчтөр онцгой байдал зарлж 8 гэрийг бол одоо яг одоо зориултын дагуу буцааж байрсан байгаа. 8 гэрийг бол барих боломжгүй болсон. Тэгээ аймгийн онцгой байдалд бас хохирлын хэмжээг бол хургуулсан байна. 102 иргэн 2 аж ахуйн нэгжийн 120.7 сая төгрөгийн хохирол учирсан гэсэн. Энэ бол хувийн хвшилд. Улс болон орон нутгийн өмчт бол дандаа эрчим хүчний тулгуур багнууд ингэж эвдэрсэн байгаа тийм ээ. За энэний дүн мэдээ бол дараа нэгтгэгдэж ингэж гарна. Ийм байна. За хоёрдугаар тэр манай аймгийн иргэдэд бас буруу ташаа яваад байна. Ташаа мэдээлэл яваад байна. Энийг залруулж хэлье. Манай аймагт бол эрчим хүч бол тасраагүй. Эрчим хүч бол хэвийн байгаа. Мөн өөр нь телефоны хэрэгслэр за онцгой байдлын газраас гэрэл цахилгаан тасрах мэдээлэл ирж байгаа бол за Орхон аймгийн хувьд цахилгаан эрчим хүчний хязгаарлалт хийгдэхгүйг албан ёсоор мэдгдлээ. Ариутгал халдваргүйжүүлэлттэй холбоотой асуудлуудыг мэрэгжлийн хяналтын газар, зүйтэй аж ахуйн газар,
баян тусгай зохион байгуулна. Шаардах зардлуудаа одоо зардал гэж хүлээлгүй шууд өөрсдийн одоо боломжоор хийгээ явж байгаараа. Тэр зээл хуулиар авдаг юм. Одоо зардлуудын тооцоог ямсрын дарга онцгой бодлогонтой ярилцаад энэ бусад холбогдох эцэг агентлагуудтай ялцгаад тооцоолын бэлэн болгочих. За үүний дагуу одоо олзгүй орон задаас өнөөдөр яалтаа гаргаж хойролтуудын зохион байгуулалт хийж хийх хэрэгтэй. Тэгэхээр энэ ариутгал хадваргуулжуудын асуудал дээр нэлээд сайн онцгой анхаарай. Гişгээ дарга тэгэхээр тэр 10 сая төгрөг чи ахаад бидэнд хэрэг болно. Аварын зардаас тэр зарим нэг зардлуудын шийдэ явуучих зүйтэй авах гэж бодож байна. Тэгэхээр тэр нойлуудыг одоо ариутгаж хадваргуулжуулах ажил дуусаагүй тэрийг бүрэн өнөөдөр дуусгах хэрэгтэй. За хотгочуулах газрынхан бол газар эвлчих юм хогийн ачлалтын зохион байгуулах хэрэгтэй байгаа. За авто замын эвдрэлтэй холбоотой асуудлуудыг өнөөдөр орхон хацаа гаргаж шууд залтуудыг яалтаа хүүсдэг хэмжээ гаргах. Холбогдох зардлуудыг гаргах нь одоо өөрөөсөө шатхан матханаа аваад өөрсдийн хүчээр дотоод нөөцөл зогоор яалтаа сэргээн засах ажлуудаа хийж дуусгахыг одоо өргөжүүлэх хэрэгтэй. За зардлуудыг тэгээд хойноос нөхөд гаргаж явах боломжтой гарч байгаа гэж ойлгож байна. Өнөөдөр ерөнхийдөө эцсийн байдлаар зардлууд гарсан байна шүү. За энэ бол одоо манай Эрдэнэтээс одоо булган руу явсан цаашлаад Ар хангаа, Өвөр хангаа, Хөвсгөл, Баян хонгор гэсэн аймагуудыг хангадаг 110 кВт-ийн шугам бол одоо ингээд шугамын эхэндээ ингээд гэмтэл гарсан учраас тухайн аймагуд бол бүгд одоо эрчим хүчний хангамжгүй байгаа. За ер нь бол тухайн аймагуд дээр байгаа одоо онцгой объектууд болон эмнэлгүүд одоо шаардлагатай одоо өөрийн холбооны станцууд ч гэдэг юм ийм газрууд бол бүгд одоо нөгөө цахилгааны үүсгэр ажиллуулан одоо үйл ажиллагаагаа явуулах, аюулгүй байдлаа хангах ийм арга хэмжээнүүдийг авч байгаа. За энэ дээр бол нэмж хэлэхэд бол Эрдэнэт хотод бол цахилгаан эрчим хүчний хангамж бол одоо өчигдрийн шуурга юутай холбоотойгоор бол 10 мэрэгнгээд одоо урагшаа бүрэн бүсдийн чиглэл. За тэгээд Эрдэнэ багийн урд одоо яг гэр хорооллын үзүүрийн хэсгүүдээр бол цахилгаан эрчим хүч тасалсан асуудлууд бол үүссэн. За тэрийг бол бүгдийг одоо өчигдөр шуурхай ажиллаад одоо 11 оройны 12 цагийн байдлаар хэд бүгдийн сэргээгээд ингээд ажилд оролцсон байгаа. Яг одоо бол цаашлаад бол одоо цахилгаан эрчим хүчний хангамж яг Эрдэнэт хотод тасрах бол одоо нөхцөл бүх юмаа сэргээцсэн юм учраас бол хэвийн одоо үйл ажиллагаа болж байгаа. Аймгийн засаг дарга бөгөөд онцгой комиссийн дарга Батлуутын зүгээс эвдэрсэн зам гарцуудыг сэргээх, ариутгал халдваргүйжилтийг сайдэрхийж, гамшигаас учирсан хохирлыг хурдан хугацаанд арилгахыг үүрэг болголоо. Эрдэнэт үйлдвэр компани Орхон аймгийн 2017 онд хийж гүйцэтгэх ажилд хамтарсан гэрээнд аймгийн засаг дарга төлөөллүүд Эрдэнэт үйлдвэр компанийн удирдлагууд оролцож гарын үсгийг зурлаа. За Эрдэнэт хотынхон бүтээн байгуулалт эрдэнэчүүдийн төлөө уурхайчдын төлөө хөгжлийг харж бүтээн байгуулалт хийх нь тус гэрээний үндсэн зорилго байлаа. Эрдэнэт үйлдвэр компани Орхон аймагт үйл ажиллагаагаа явуулж буй тусгай зөвшөөрөл эзэмшигч Монгол улсын томоохон аж ахуйн нэгжийн үйлдвэр байдаг. Эрдэнэт хотынхон бүтээн байгуулалт эрдэнэчүүд уурхайчдын төлөө хөгжлийг харж бүтээн байгуулалт хийх, цаашдын хөгжлийн чиг хандлагыг тодорхойлохын төлөө Эрдэнэт үйлдвэр компани аймгийн 2017 онд хийж гүйцэтгэх ажилд хамтарсан гэрээнд аймгийн засаг дарга төлөөллүүд Эрдэнэт үйлдвэр компанийн удирдлагууд оролцож гарын үсэг зурсан юм а. Энэхүү тусгай зөвшөөрлийн хүрээнд хүн амыг хамгаалах, байгаль орчныг хамгаалах, уул уурхай ашиглахтай холбогдсон дэд бүтцийг хөгжүүлэх, ажлын байр нэмэгдүүлэх чиглэлээр орон нутгийн саналыг тусгасан төлөвлөгөө боловсруулан ажиллах үүрэгтэй байдаг байна. Энэхүү үүргээ нэр төртөө гүйцэтгэж яваа Эрдэнэт үйлдвэрийн хамт олон талархаж бууга аймгийн засаг дарга Батлууд илэрхийлсэн юм а. Энэ хамтран ажиллах чиглэл дээр тодорхой өөрчлөлт гаргасан нь бол хамтран ажиллах гэрээ байгуулан өөрчилж байгаа. За үүнийхээ хүрээнд төлөвлөгөө боловсруулж тэр төлөвлөгөөг одоо тодтогт хэлбэрээр батлаад ажиллах болохоор одоо ажиллаж байгаа нь хамгийн чухал зүйл байгаа. Мэдээж гэрээ байгуулна гэдэг бол 100% биелсэн байх ёстой. Тийм учраас бид хүн энэ гэрээг байгуулснараа тодорхой үр дүнгууд, бодит үр дүнгууд одоо гарсан энэ гэрээний заалт бүхэн за мөн бас хамтран ажиллах төлөвлөгөө нь заалт бүхнээр хэрэгжих боломж олцоо бүрдэж байгаа гэж ойлгож байгаа. Ингэснээр Эрдэнэт үйлдвэр улаан бажуулах Эрдэнэт үйлдвэр Орхон аймаг хоёрын одоо хамтаа ажиллагаа шинэ шатанд гарна. Эндээс одоо үүссэн үр дүнгууд бол манай эрдэнэчүүдийн бас нийтлэг хэрэгжит нийцсэн юм үйл ажиллагаанууд болно гэж одоо бид хүн үзэж дүгнэж байна. Өнөөдөр бид чухал бичиг баримтад гарын үсэг зурлаа. Ер нь Эрдэнэт хот Орхон аймаг улаан бажуулах Эрдэнэт үйлдвэр бол анх байгуулагдсанаас эхлэн хүн хоолойтой гоор холбогдож хамтарч ажилласан, хамтарч бүтээсэн ийм сайхан уламжилттай билээ.
Гэлээр өнөөдөр бол бид 4 жилд байгуулсан гэрээгээ жохомхоо 17 онд юу хийж бүтээх үү гэдэг дээр тодтоглоо. Энэ тодтгол бол их чухал цаг үед болж байна. Яагаад гэвэл ирэх онд уулын баяжуулах эрдэнэ төлөвлөрийн маань 40 жилийн ой болно. За мөн энэ 17 онд урд нь байгуулсан 4 жилийн гэрээ дуусгар болж та бид хамтарч дүгнэнэ. За ингээд цаашид бид яаж хамтарч ажиллах вэ гэдгээ наривчлан тодтогч дараагийн 4 жилд хэрэгжүүлэх ажлынхаа гэрээг байгуулна. 18 оныхоо төлөвлөгөөг тодтогох юм учиртай. За мөн уулын баяжуулах эрдэнэ төлөвлөр төрлөх үйлдвэрээ дараагийн 15 жилд хөгжүүлэх үндсэн чиглэлийг боловсруулж дууссан. За бид уурхайчд үзэхдээ энэ 15 жилийн үндсэн чиглэл бол эрдэнэ тогтыг хөгжүүлэх, Орхон аймгийг хөгжүүлэх үндэс суурай гэж бид ойлгож байгаа. Тэгэлээрээ цаашдаа бид 15 жилийн өмнөхийг харж эрдэнэ тогтоо хөгжүүлэх, Орхон аймгаа хөгжүүлэх, үйлдвэрээ хөгжүүлэх энэ асуудлыг цогцоор харж ижүүрэн байдлаар авч шийдвэрлэх ийм боломж нөхцөл бүрдэж байгаагаа онцлогтой. Хамгийн томоохон бүтээн байгуулалтуудыг бол та бүхэн маань мэдж байгаа. Ер нь орхны эрдэнтийн гэдэг орон нутгийн өмчтөр үлдэж байгаа юм уу? Орхон эрдэнтэд нийтийн нийгмийн асуудлыг шийдвэрлэхэд үйлдэл хийгдсэн хамгийн том оролтуудыг бол яхаа аргагүй манай уулын баяжуулах эрдэнэ төлөвлөр маань хийсэн байдаг. За яг энэ жилийн хувьд бол бид Монгол улсын ашигт малтмлын нөөц түүнийг ашиглах тухай хуулийн заалтын дагуу гэрээ хийж нийгмийн хариуцлагын төлөө хамтран ажиллах хэрэгтэй. Энэ жилийн хувьд бол энэ гэрээ маань тодорхой шалтгааны улмаас жоохон хойшлсныг та бүхэн мэдж байгаа, бүгд бид мэдж байгаа. Гэсэн хэдий ч гэсэн манай эрдэнэ төлөвлөрийн шинэ удирдлагын зүгээс энэ санаачлагыг бас нэлээд төлхөө гаргаж бид нар бол эрдэнэт орхончуудынхаа төлөө өмнө баггүй зүйлсийг бодтой юмыг хийх нь зүйтэй маа гэсэн асуудлыг бас сайхан нааштайгаар хүлээж авч бид нар хамтран ажиллаад өнөөдөр Монгол улсын ашигт малтмал ашигласан энэ хуулийн 42-ийн 1-ийн заалтын дагуу гэрээнийхээ 17 онд хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөөг сая бид нар гар үсэг зурлаа. Тус гэрээний хамтын ажиллагааны хүрээнд орон нутгийн эрх ашигыг хамгаалсан Эрдэнэ хотынхоо хөгжил хувь нэмэр болох үедээ үр дүнтэй байх зарчим тулгуурласан бөгөөд засаг даргын үйл ажиллагааны 2016-аас 2020 оны мөрийн хөтөлбөрт Эрдэнэ төлөвлөрийн ирээдүйн хөгжил ба Орхон аймгийн сэдвт зөвлөлт уулзалтын үеэр гаргасан санал арга хэмжээний хүрээнд хийж хэрэгжүүлэх ажилд харилцан санал солилцох замаар боловсруулагдсан ба өмнө нь хилцээрийн замаар шийдвэрлэгдэж байсан бол хамтын ажиллагааны гэрээг 4 жилийн хугацаатай байгуул жил бүр төлөвлөгөөний дагуу хэрэгжүүлэхээр болж байгаараа онцлогтой юм а. Төлөвлөгөөний дагуу хамгийн түрүүнд хэрэгжүүлэх гол ажилд эрдэнэчүүдийн анхдагч илгээлтийн эцэд барилгачдад үзүүлэх тусламж үйлчилгээг сайжруулах, мөн эрдэнэт үйлдвэртэй холбоотой усны бохирдолтой холбоотой асуудлуудыг шат дараалтаагаар авч хэрэгжүүлэхээр тусах. За Орхон аймаг үндэсний баяр наадмыг тэмдэглэн өнгөрүүлнэ. За баяр наадмын комиссоос нийтийн хоол үйлдвэрлэл худалдаа үйлчилгээ эрхлэх ажлыг зохион байгуулах төлөвлөгөөг худалдаа үйлчилгээний асуудал эрхэлсэн комиссоос танилцуулсан юм а. За тус төлөвлөгөөнд хоол үйлдвэрлэл үйлчилгээний зөвшөөрлийн төрөл, худалдаа үйлчилгээ түүнд тавигдах шаардлага, төлбөр хураамж, хориглох зүйлс зэргийг тусгасан байна. Наадмын нийтийн хоол үйлдвэрлэлийн чиглэлээр үйл ажиллагаагаа явуулдаг цайны газар, кафе, ресторан, мэргэжлийн хяналтын газрын мэдээллийн санд бүртгэлтэй Орхон аймгийн иргэн аж ахуйн нэгж байгууллага байх, тоогооч мэргэжлийн үнэмлэхтэй байх, ажиллах бүрэлдэхүүн хөтөлбөр хамгааллын хувьцаар чигдэрсэн байх, стандартын шаардлага хангасан ширээ сандал ширээний бүтээлэгтэй байх, бүрдүүлэх бичиг баримтанд аж ахуйн нэгж байгууллагын улсын бүртгэлтэй гэрчилгээ, татвар төлөгчийн цэнхэр дэвтэр, иргэний үнэмлэх, тоогооч мэргэжлийн үнэмлэх, ажиллах хүмүүсийн эрүүл мэндийн шинжилгээний дэвтэр хэрэгтэйгээс гадна зөвшөөрлийн үн 35,000, барьцаа 30,000, захилгааны төлбөр 5,000, хог хаягдлын хураамж
10,000, татврын хилтэст 30,000 ариутгал хийсний төлбөрт 3,000 зэрэгээр наадмын талбайд павильонд хууш өрхийг зөвшөөрөл тус загчээ. Нийтийн хоол үйлдвэрлэл болон худалдаа үйлчилгээний ажлыг хэрхэн зохион байгуулах вэ гэдэг ажлыг бол хариуцж байгаа. За үүнтэй холбоотой бид нар ажлын төлөвлөгөө гаргаад холбогдох мэдээллүүдийг Эрдэнэт цэг хэмээн гэсэн сайтн дээр бол тавьсан байгаа. За энэ мэдээлэл дээр бол бид ингээд газрынхаа дургуулыг гаргаад бид нар уламжлалт байдлаараа бид нар худалдаа үйлчилгээнийхээ үйл ажиллагааг бол явуулахаар бол төлөвлөж байна. Ингээд өөрөөр төв цэнгэл төхөөрөмжийнхээ өргөн тойрон байрлах нийт павильонд за хуушурын зөвшөөрөл болон за худалдаа үйлчилгээ эрхлэх зөвшөөрлийг олгоно. За мөн түүний хажууд за 30 ширхэг хуушурын гэр за 20 шорлог хийх тийм ээ газрыг бол зөвшөөрөл олгохоор төлөвлөж байна. За мөн ил задгаа худалдаа эрхлэгчдэд бол зориулсан байрлалыг бол энэ газрын зөвлөгөөр ингээд тэмдэглээд зурцсан байгаа. Худалдаа үйлчлэгээ тээврийн асуудал эрхэлсэн комисс маань хуралдаад энэ удаагийн баяр наадмын талбайд бол хуулиар хоригдсон арх тамхи гэх мэт бараа бүтээгдэхүүнийг бол худалдах үйлчлэгийг бол хоригдж байгаа. За мөн дартс тоглоом, ном сум харвах, бай харвах, за тэгээд мотоцикл машин унуулах, за мөн буудлага гэж байдаг. За шоу хаях гэх мэтийн энэ бооцоот тоглоомнуудыг бол зөвшөөрөл олохгүй наадмын талбайд энэ үйл ажиллагаа явуулахыг бол хоригдж байгааг бол албан ёсоор мэдгэж байна. Барьцаа мөнгөтэй холбоотой асуудал бол павильонд үйл ажиллагаа явуулж байгаа иргэд аж ахуйн нэгжин тухайн үед үйл ажиллагаагаа явуулсны дараа ямар нэгэн эвдэлж хэмхэлсэн хаалгуудыг зориултын бус ашигласнаас болж гэмтээсэн нөхцөлд авч тодорхой хураамжийн суутгаад буцаагаад өгдөг ийм хураамж байгаа. За хэрвээ ямар нэгэн зөрчил дутагдал гаргаагүй юм уу тийм ээ хэвийн үйл ажиллагаагаа явуулаад хүлээлгэж өгсөн нөхцөлд бол 30,000 төгрөгийг биеийн тамир спортын газар буцаагаад олгодог. Энэ бол жил болгон ингээд яваад ирсэн яг тариф нь яг мөн байгаа. За баярын өдрүүдэд мэрэгжлийн хэлтийн газрын хүнсний чанар стандартын болон хүнсний эрүүл ахуй, мал эмнэлэг, урмал хориоцорын болон хүнсний чиглэлийн 12 хяналтын улсын байцаагч 9-10-11-нд графикийн дагуу хяналт тавьж ажиллана. Жилбэр бид хяналт тавьж ажилладаг. За тавьж байгаа гол шаардлага бол энэ хүнсний тухай хүнсний бүтээгдэхүүн аюулгүй байдлыг хангах тухай хуулинд энэ мэрэгсэн тоогооч нар ажиллах, мэрэгсэн ажилтнууд ажиллах ёстой, мэрэгжлийн тоогооч нар ажиллах ёстой гэсэн заалт нь байж байгаа. Нөгөөдгөр бол хоол үйлдвэрлэлийг зөвшөөрөлтэй аж ахуйн нэгж иргэд эрхлэнэ гэсэн ийм заалт байгаа. Мөн манай мэрэгжлийн хэлтийн газрын нэгдсэн мэдээллийн санд бүртгүүлсэн байх ийм шаардлагуудыг тавьж ажиллаж байгаа. За ер нь бол уламжилт өмнөх жилийн практикаас харах юм бол яг зөвшөөрлгүй иргэд бусад байгууллагын нэр барьж ажиллах тэгээд шинжилгээнд ороогүй байх гэх мэтлэнгийн зөрчлүүд бол нэлээд илэрдэг. Энэ жил бол бид захин системтэй тулгаж үзэж хяналт шалгалтыг бол нэлээд чанга явуулах ийм чиглэлийг авсан байгаа. За тэгээ хамгийн гол шаардлага бол тэнд ажиллаж байгаа хүмүүс бүгд эрүүл мэндийн үзлэгт орсон байх хэвээр. Эрүүл мэндийн үзлэгт орсон дэвтэр дээр нь бол тэр бүх юунууд нь бол зөв бичигдэж үгүй юу гэдгийг бол манай эрүүл ахуй хэмжинчнэр хянаад явнаа. Мөн худалдаа үйлчилгээний зөвшөөрөл тавигдах шаардлагад худалдаа үйлчилгээ явуулах сүйдэрвчийг өнгө үзэм цайтаа улаан хөх ногоон өнгийн 2.5-ыг харьцах нь 2.1 метрийн хэмжээнд тохируулан байрлуулах, эрүүл ахуйн шаардлагад хангасан бүтээгдэхүүн үйлчилгээ хүргэх, зориултын хогийн сав байршуулахаас гадна төлбөрийн хураамжийн зөвшөөрлийн үнэ 35,000, барьцаа 30,000, захилгааны төлбөр 5,000, хог хаягдлын хураамж 10,000, татврын хилтэст 30,000, ариутгал хийсний төлбөр 3,000 төгрөгөөр тусгасан байна. Баяр наадмын нийтийн хоол үйлдвэрлэл худалдаа үйлчилгээнд мэрэгжлийн хяналтаас баг байгуулагдсан хяналт шалгалтыг тогтмол явуулах бөгөөд баяр наадмын талбайд хуулиар хоригдсон арх тамхи гэх мэт бараа бүтээгдэхүүнийг худалдаалах, дардас тоглоом, ном сум харуулах, бай унах, буудлага машин, мотоцикл унуулах, шоу хаях зэргээр бооцоо тоглоом хийх хэрэгэлсэн.
За том утгагүй улсын баяр наадам болно. За улсын баяр наадамтай зэрэгцэн аймаг сумдын бас морин уралдаан болдог байгаа. За эдгээр морин уралдаанд оролцдог хурдан морь унаач хүүхдүүдийн аюулгүй байдал, эрүүл мэндийн асуудал дээр анхаарал хандуулаг байгсуулж, за бэртэж гэмтэх, амь насаа алдах аюулууд нүүрлсээр байдаг. За тэдний амнаас аюулгүй байдлыг хангахад чиглэгдсэн арга хэмжээ авах зайлшгүй шаардлага байгааг за хүүхдийн байгууллагуудаас хэлж байна. Хууль зүйн үндэсний хүрээлэнгийн судалгааны багийн ажилтнуудаа судалгаа явуулахад судалгаанд 529 хүүхэд, 120 уяач хүүхдүүдийн эцэг эхийн төлөөлөл бол 67 хүн, 15 эмч эмнэлгийн ажилтан, 85 багш нийгмийн ажилтан болон энгийн иргэд оролцсноос судалгаагаар хурдан морин ундаг хүүхдүүдийн дийлэнх хувь нь 10-аас 17 насны хүүхэд байдаг бөгөөд 64% нь 10-аас 15 настай ажээ. Үүнээс 95.6% нь эрэгтэй хүүхдүүд байгаа юм. Тэдний 68.4% нь 5-аас 7 наснаас хурдан морин унаж хэлсэн хэмээн хариулсан байна. Судалгаанаас аав ээж хамаатан садныхаа морийг унаж байгаа хүүхэд цалин шан харамж авдаггүй бол уяачдын төвийн бүсэд хүүхдүүдийг мөнгөөр морь унуулдаг байна. Иймд хурдан морь унаач хүүхдүүдийн аюулгүй байдлыг хангахад эцэг их асран хамгаалагчид мөн уяачид ихээхэн үүрэгтэй гэдгийг мэрэгчлэн онцолж байна. Хүүхдийг бас хөдөлмөрийн аюулгүй байдлаас хамгаалсан бас хувцас хэрэглэл их хэрэгтэй байгаа. Зүгээр одоо ч газар гиссэн бас зөөлөнд байгаа. Ялангуяа үлийн морины хүүхдүүд бол их сайхан хамгаалалтай байхгүй бол хэцүү. Бага насны хүүхдэр хамаагүй морь нь бас ивүүлдэ бие цогог суулгаж магадгүй. Тэн дээр л анхаармаар байгаа. Тэр хүүхдүүдээ сайхан хоол ундын тохируулж бас одоо тэнгэр муухай бороо янз бүрийн морхоос бас хамгаалсан тийм хувцастай тий. Ялангуяа тарих толгойн хавьд нь бол тэр хамгаалтын их сайн юмтай байвал сайн. Гэхдээ энэ ч бас нэлээд хамгаалттай л байх хэрэгтэй байна. Бас Монголын гол уламжлалт чиглэлсэн бас тэрийг юм бариад хүүхдүүдийн аюулгүй байдлын талаас нь бас арга хэмжээ авч оролдуулж ивэл зүгээр л дээ. За тэгэл уяачид эцэг эхчүүд ч одоо тэг хүүхдүүдээ юм бодохгүй морин даккул хийүүлэхэд болж байна гэсэн сэтгэлтэй юм шиг байгаад гэж харахад. Өвлөл уралдаан л ер нь хамгийн гол юм нь тэрэлэх гэсэн уралдаан да. Тэрийг л хоригдох хэрэгтэй юм байна. Тосооны дэлгэр цагтж яах вэ? Морин уралдал бүхэн барилдуулж баяж чахгүй Монгол хүний өсөв баяр юу аах вэ? Зохион байгуулж байгаа тэр байгууллага, зохион байгуулж байгаа хүмүүс нэг хангалтгүй юм шиг санагддаг. Хүүхдүүд ерөөсөө яг зориултын хувцснаар өмсдөггүй. Тэгээд хүүхдийг айгүй тийм надын бодлоор бол айгүй тийм хайхрамжгүй санагддаг. Тэн дээр айгуусаа анхаарал тавьж энэ удаадаа ч гэсэн бас наадмыг сайхан хүүхдээ одоо зөв зохистой стандартын дагуу хувцсыг үзүүлж авах хэрэгтэй. Тэг хүүхдүүд аяга ам цангацсан ирдэг. Тэрэн дээр ерөөсөө тийм анхаарал тавьдаг. Эцэг эхчүүд нь бол тэр мэдээж зогцчихэж тэр хоёр чинь морь ойж байгаа унж байгаа штэ. Тэгэхээр эцэг эхчүүд хүүхдээ яг тэр юу өмсөх хөстэй тэрийг л өмсчээж юу зарим хүмүүс ч нөгөө хүүхдүүдэд тариа мараа хийж мэж гэж яриад байдаг штэ. Тэр мөрөн дээр аягүй сайн анхаарал тавих хэрэгтэй л гэж бодчих. Хамгаалтын хувцсыг яг бүрэн ихээр нь өмсөж малгай одоо юу гэдгийг тэр бүгдийг өмсөж явах хэрэгтэй. Энэ улсын их баяр наадмын үеэр төдийгүй ер нь бол манай Орхон аймгийн хэмжээнд энэ хаврын уралдааны үед бол бид нар энэ шаардлагыг бол тавьж ажилладаг. Гэхдээ харамсалтай таны түрүүний асуусан асуултанд хариулахад энэ шаардлага хангаагүй энэ хувцс хэрэглэлийг хэрэглүүлснээс за хүүхдийн санал бодлыг хүндэтгэж үзээгүй хүчээр шууд мордуулснаас болж хүүхдүүд бол хурдан морноос унж бэртсэн юм асуудлууд бол гардаг. За дээрэс нь бас нэг зүйлийг цохон тэмдэглэхийг хүсэж байна. Өөрөөр хэлэх юм бол хурдан морь унж уралдаж байгаа хүүхдүүдтэй тэр түрүүний хэлсэн баяр наадмын тухай хууль хурдан морины уралдааны дүрэнд бол амарч агаад завсралтайгаар бол 3 насны морийг тухайн хүүхэд унж уралдуулна. Тэрнээс биш одоо манайхны практикаас ингээд харахад яадгүй гэхээр одоо эн чинь эрлиз 3 нас, Монгол 6 нас ингээд 9 нас уралддаг байхгүй. Тэгт нэг хүүхэд одоо би ч юм уу таа ч юм уу ингээд 9 насыг дараалаад унуулдаг. Эсвэл 6 насыг дараалаад унуулдаг. Ийм одоо асуудал бол гардаг. Энээс болж хүүхдийн нөгөө ядрах, суйлдах,
тийм ээ. Тодорхой хэмжээнд бол ийм эрүүл мэндэд ноцтой сөрөг байдал үүсдгээс болж бол хүүхдүүд морноос унж гэмтэх юм асуудал бол гардгийг анхаармаар байна. За дараагийн нэг хэлэх зүйл бол энэ хурдан морь унж уралдаж байгаа хүүхдүүдтэй бид нар бол эрүүл мэндийн урьдчилан одоо үзүүлэх шаардлагатай. Эд бол саяны одоо энэ хаврын уралдааны үеэр бол 3 сарын 19-нд болсон уралдааны үеэр бол нэг 4-р ангийн хүүхэд бол морноос унж гэмтээд одоо 2 хүлийнхэн тулгуур эрэхтэнд бол 2 бэлтгэл гэмтэл аваад одоо 6 сарын туршид бол төвтрийн дэглэмсэхэд 6 сарын дараа бол хадаас ахуулах ийм гэмтэл бэлтгэл бол гарсан. Тэгэхээр иймэрхүү гэмтэл бэлтлүүд бол яг энэ уралдааны замд уралдааны үеэр бол гардаг. Тэгэхээр энэ дээр бол манай эцэг асран хамгаалагчид, морины эзэд уяарчид бол хүүхдийн насан туршийн эрүүл мэндийг бод. Зүгээр ингэж жишээдээ хэлэхэд тэр тулгуур эрэхтний гэмтэл гэж байна. За одоо түрүүхэн бид нар 7 хоногийн өмнө айл туслаар орж байхад бол одоо энэ эмнэлэгт бол нэг хүүхэд байгаа гэж байгаа. Тэр бол одоо бүүрний няцралттай тулгуур эрэхтний мөчтийн гэмтэлтэй гэж. Тэгэхээр энэ хүүхэд чинь насан туршаал нөгөө хөгжлийн бэрхшээлтэй амь насныхоо эрсдэл юм ахэд хурдан морины уралдаанд моринж одоо оролцох унаач хүүхдүүдийн аюулгүй байдлыг одоо бүхэл түвшинд анхаарч стандартын шаардлага хангасан одоо хувцас хэрэглээ өмсүүлж ослын даатгалын гэрээг байгуулсан байх ёстой гэдэг энэ одоо ажлыг зохион байгуулахаар гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, за Эрдэнэ төлөв морин спорт уяачдын холбоо, за Орхон аймгийн Баяр наадмын хурдан морины салбар комиссийн одоо хамтарсан одоо салбар комиссд өргөжүүлсэн юм цаг дараагийн одоо захирамж гарсан. Тэгэхээр энэ одоо захирамжийн хүрээнд хүүхдүүдийн аюулгүй байдлыг хангах одоо энэ бүхэл талын арга хэмжээ бас хийгдэх болно. Тэгэхээр өчигдөр гарсан энэ захирамжийн хүрээнд өнөөдөр одоо холбогдох байгууллагууд, мэргэжлийн хүмүүс нь одоо хийх ажлаа төлөвлөөд одоо хамтарсан ажлын хэсэг бас хуралдахаар ингээд төлөвлөд байж. Сүүлийн жилүүдэд хурдан морины унаач хүүхдтэй холбоотой олон нийтийн анхаарлыг татсан гэмтэл осол бас гарч байгаа учраас энэ дээр хүүхдийн байгууллагууд бодлогын түвшинд анхаарч хүүхдүүдийг одоо уяач нартай замаар унаач хүүхдүүдийн ар гэр эцэгчүүдтэй хамтраад бас стандартын одоо шаардлага гэсэн хувцас хэрэглэлтэй болгодог эдгээрийг заавал өмссөн байх ёстой гэдэг юм шаардлага тавьсан. За түнчлэн одоо хуульд заасны дагуу 7-оос дээш насны хүүхдүүд хурдан морь унах юм эрхтэй. За харин Орхон аймгийн хувьд бол нэг 70 гаруй хүүхэд одоо хурдан морь унж одоо наадмын өдрүүдэд оролцдгоо гэсэн юм судалгаа байдаг. Тэгэхээр эдгээр хүүхдүүдийн аюулгүй байдал бас тодорхой түвшинд хангагдаад ингэ явж байгаа. За гэхдээ одоо энэ жил одоо жишээлбэл шинээр 7 нас хүрээд морь одоо унж улсын наадамд хурдлах морь унах гэж байгаа юм хүүхдүүд бас бий. Тэгэхээр эдгээр хүүхдүүдийн аюулгүй байдлыг яаж хангах вэ? Хүүхдүүдэд ямар зөвлөгөө өгөх вэ? За эцэг эхчүүд уяач нарын хооронд ямар гэрээ байгуулах вэ гэдэг энэ чиглэлээр хүүхэд гэр бүлийн хөгжлийн хэлцээс одоо ажлын хэсэг гараад морин спорт уяачдын холбоо, за наадмын хурдан морины одоо салбар комисстэй хамтраад ингээд ажиллаа хийгээд төлөвлөд явах. Тэгэхээр бүхэл түвшинд одоо хүүхдийн аюулгүй байдлыг хангаж наадмаа одоо тэмдэглэн өнгөрүүлэх энэ одоо бодлого чиглэлтэйгээр ажиллаж байна. Иймээс 7-оос доош насны хүүхдүүдийг хурдан морь унуулахгүй байхаа даатгуулсан гэрчлэгийг заавал үзэж байж бүртгэх, хамгаалтын малгай цээжвч өвдөг, тухайны хамгаалалт, хүүхдийн гутал таарсан хамгаалалт дөрөөтэй эмээлээр хангах дүрмийг уралдаанд бүртэн мөрдүүлэх, хүүхдүүдийн амь насны даатгалын доод хэмжээг тогтоох, хүүхдүүдийг бэртэл гэмтэл авахаас сэргийлж зориуд морноос ундаг байдлыг зогсоох, нэг уралдаанд 2 ба түүнээс дээш унаж байгаа хүүхэд морноос унсан тохиолдолд дараагийн насны морь унуулахгүй байх, гэмтэл болон гэмтлийн үед авах арга хэмжээний талаар уяач хүүхдүүд ар гэрийн сургалтанд хамруулах, унаач хүүхдүүдийг жилд 1-2 удаа эрүүл мэндийн үзлэг шинжилгээнд оруулж хэвших чиглэлээр үр дүнтэй ажлыг зохион байгуулах шаардлагатай байна. Байгалийн гамшигыг хинч ялан дийлж зогсоох боломжгүй юм а. За тийм ч учраас орхон болгоны чиглэлд цахилгаан дамжуулах үндэсний сүлжээний 13 гол тулгуур баг нь унаж сүйдэн эрчим хүчний салбарт мөнгөн дүнгээр 300 гаруй сая төгрөгийн хохирол учирч баруун 50 аймгийн 7000 иргэд гэрэл цахилгаанаар тасалтаад байгаа юм а. За тэгвэл Монгол улсын эрчим хүчний яам эрчим хүчний зохицуулах хорооноос шуурхай арга хэмжээ авч ажилласны үр дүнд одоогийн байдлаар 5 тулгуур багныг сэргээн засварлаад байгаа юм а. За мөн үндсэн тулгуур багнуудыг шөндөө багтааж босгосноор гэрэл цахилгаангүй аймагуудад цахилгаан дамжуулах боломжтой болохыг эрчим хүчний зохицуулах хорооноос мэдээллээ.
Байгалийн гамшигын улмаас Булган аймгийн Орхон сумын нутаг дэвсгэр Оросын булаг орчимд өндөр хүчтэлийн тулгуур анкерууд унсны улмаас зарим аймагуд цахилгаан эрчим хүчээр хязгаарлагдаад байгаа. За улс орон нутгийн өмчөд арга мэргэний чиглэлийн айл өрхүүдийн эрчим хүч хангах шугам шүлжээний 110 кВт-ийн 20 ширхэг тулгуур баг нь Булган хөвсгөл Архангай Баян хонгор зэрэг 5 аймгийн 125 сумын эрчим хүчийг хангах шугам шүлжээний 13 тулгуур баг нь тус эвдэрч нуран ашиглах боломжгүй болсон. За 5 аймгийн 70 мянган орчим иргэдийг эрчим хүчээр ханган ажилладаг цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ компани 13 тулгуур багны хувьд тус бүр 20 сая төгрөгийн өртөгтэй гэж үзэхэд нийтдээ 300 орчим сая төгрөгийн хохирол учраад байгаамаа. Харин эрчим хүчний зохицуулах хорооноос сэргээн засварлах арга хэмжээг түргэн шурхаа авч ажилласны үр дүнд өнөөдрийн дотор бүх тулгуур багныг ашиглалтанд оруулна гэсэн юм а. За тодорхойлбол байгалийн үзэгдлээс хойш шурхаа арга хэмжээ авсны үр дүнд 6 дугаар сарын 30-ны өглөөний байдлаар 5 багныг босгосон байгаа юм. За энэ нь эрчим хүчний салбарын шуурхаа баг хамт олонны ажлын үр дүн гэж үзэж байна. Өчигдөр энийг сонсоод эрчим хүчний сайд үүдэд нэлээд олон хүн энд газар дээр нь ажилласан. Харин манай эрчим хүчний салбарын бол нэлээд шуурхаа сайн ажиллаж байгаа. Манай цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ компани 80 гаруй хүн маш олон техник хэрэгсэлтэй гэж 13 тулгуурыг босгож одоогийн байдлаар 5 аймгийн 70 гаруй мянган хэрэглэгчийн цахилгаанаар хангах ажлыг хийж байна. Өчигдөр шүнжингээр ажиллаад эхний 5 тулгуураа босгоод дуусж байна. За үлдсэн тулгуурууд нь Улаанбаатар хачигдж одоо Эрдэнэт тоожж байна. За ингээд өнөөрөө багтааж бүх ажил дуусгаж 5 аймгийн 125 сумын 70 гаруй мянган хэрэглэгчдийг цахилгаанаар хангана гэж зорилт тавьж ажиллаж байгаа. Энэ бол нэг 4-5 хоног хийх ажлыг үндсэндээ нэг бүтэн өдөр хагас багтаагаад хийж байгаа нь одоо манай эрчим хүч салбарын ажигчдын авьяа хэрэглэгчдийг эрчим хүчээр хангах үнд цэврийг маш сайн биелүүлж байгаагийн шинжээ гэж хэлмээр байна. Яг одоогийн байдлаар бүрэн тооцоо гараагүй л байна. Зөвхөн нэг 300 сая төгрөгийн зардал материал зарцагдаад явж байгаа. Нарийн тооцоо гарах бах мэдээж бусад зардлууд маань зөвхөн одоо тэр бэлэн байгаа тулгуурууд материал зарцахад 300 сая төгрөгийн зардал гарсан тооцоо гарсан байна. Бүгдийг нэгтгэж онцгой байдлын газар дамжуулсан газар тавих байхаа гэж ингэж харж байна. Гарсан хохирол нь ч одоо хамгийн гол нь хэрэглэгчтэй гэрэл цахилгаанаар хангах ажлыг шуурхаа хийж байгаа нь чухал байна. За энэ амжилт үзлийн дараа бол бид шуурхаа арга хэмжээ авч компани бүрэн бүрэлдэхүүн хөдөлгсөн байгаа. Бүх 5 салбарын ажилчид оролцож байна. Одоогийн байдлаар 100 гаруй ажилтан ажиллагсад 20 гаруй техник том төхөөрөмжтэй ингэж ажиллаж байна. Аль болох одоо энэ хаваа устгах ажлыг төгөж үүсгэхэд тулд манай компани хамт олон бол өдөр шөнөгүй цаг наруу ингэж ажиллаад байж байна. Тулгамдж байгаа асуудал одоогийн байдлаар энэ СК26 гэж 26 м урттай тулгуур байдаг. За дээвэрлдэг машин бол манай компанид нэг байгаа. За хувийн компанид бас нэг хоёр байдаг. Ингээд энэний хөрөлцөө модоос тулгуурын дээвэрлэлд аягүй удаашрч байна. Тийм. За манай өөрийн компани машин бол 2 удаа 2 ирээс хийчихэд байна. Нөгөө дээвэрлэлтэй асуудлууд жах хүндрэлтэй байгаа. Тэгээд энэ өөрийнхөө компани машинаар зөөвлөх маягаар дээвэрлэлд явж байна гэдэг юм байна. Тухайн газар дээр цахилгаан дамжуулах үндэсний сүлжээ төрийн өмчит компани 100 гаруй ажилчин албан хаагч 20 гаруй техник хэрэгсэл ажиллаж байна. За одоогийн байдлаар 26 м-ийн урттай тулгуур багныг булганы чиглэлд тээвэрлэлт баг зэрэг удаашрч байгаагаас өөр тулгамцсан асуудал байхгүй гэсэн юм а. За учир нь хүнд аврын ачаалтсан техник хэрэгсэл цагт 20 км-ийн хурдтайгаар Улаанбаатараас Эрдэнэтийн чиглэлд явж байгаа гэсэн юм а. За мөн сэргээн засварлах тээвэрлэлт бусад зардалд одоогийн байдлаар 300 сая төгрөгийг зарцуулаад байна гэсэн дүн мэдээллийг өгöd байна. За ингээд нийтдээ унаж сүйдсэн тулгуур багнуудын өртөг сэргээн засварлалтын зардал гээд үндсэндээ эрчим хүчний салбар 600 гаруй сая төгрөгөөр хохироод байгааг тус яам агентлагаас мэдээлэлээд байна. За Монголын мэдээ Орхон аймгаас мэдээллээ. За 6 дугаар сарын 28-нд болж өнгөрсөн байгалийн гамшигт үзэгдлийг иргэд бол цаг үр орчны шинжилгээний төвөөс анхааруулж мэддэггүй гэж бас шүүмжлэлтэй хандаж байгаа юм. За тэгвэл ус цаг үр орчны шинжилгээний төвөөс дараах тайлбарыг өгч байна.
Энэ сарын 28-ны өдөр манай аймагт хүчтэй аадар бороо орсны улмаас томоохон хэмжээний хохирол учирсан. Тэгвэл Орхон аймгийн улс цаг уур орчны шинжилгээний газарт ийм үзэгдэл болох мэдээлэл төвөөс болон орон нутгаас ирээгүй байна. Хүчтэй аадар борооны гол хүчний тэнхлэг Булган аймгийн газар нутагт төвж өнгөрсөн бөгөөд байгалийн гинтийн энэ үзэгдлийг техникийн хувьд илрүүлж болдог боловч манай улсад ийм техник хангамж хүртээмжтэй байдаггүйс иргэдэд энэ талаарх мэдээллийг шуурхай өргөж чадахгүй байна. Манай улсын хувьд Улаанбаатар хотын нисгийн оролцоох морин уул гэх уулын орой дээр 1997 оны үед суурьлагдсан Японы 150 км радиустай оршны гамшигын үүлийг тандан судалдаг ардаар байдаг байна. За 6 сарын 28-ны орой 20 цаг 42 минутаас 23 цаг 40 минут хүртэл ойролцоогоор 3 цагийн хугацаатай аадар бороо орсон байна. За энд бол би хамгийн гол манай цагуурын станц дээр бүртгэгдсэн цагуурын автомат станцын бүртгэгдсэн хэмжсэн энэ тоо мэдээллийг үнэлж ярил л да. Тэгэхээр энэ үзэгдэл бол яг бидний одоо манай орон нутгийн хэмжээнд болох ийм үзэгдэл бол болно гэж бол бид нар тооцоогүй. Угаасаа энэ манад бол болоогүй үзэгдэл. Өөрөөр хэлбэл энэ үзэгдэл бол Булган аймгийн нутгаар гол хүчний тэнхлэг бол явж өнгөрсөн. За энэ хүчний тэнхлэг Булган аймгийн нутгаар явахын хажуугаар зүүн талын үзүүр нь бол манай аймгийг шүргэж өнгөрсөн байна. За энд бол аадар бороо за нэг 3 цагийн орчим 7.1 мм-ийн тунц орсон байна. За 7.1 гэдэг бол багч биш, бүр ихч биш. Энэ бол дунджаас бага хэмжээний ийм тунц. За манай станц дээр бол мөндөр бол огт бичигдээгүй байна. Тэгэхээр мөндөр болоод байгалийн энэ хүчтэй салхи шуурга мөндөр гэсэн энэ үзэгдлүүд бол байгалийн гамшигт үзэгдэлтэй ордог. За энэ үзэгдэл бол маш жижиг масштаб юм. Маш бага орон зайд болдог учраас цагуурын тодорхой хэмжээнд бол үзэгддэг. Техникийн хувьд бол ерөнхийдөө илрүүлж болохгүй гэвэл болдог. Гэхдээ манай орон нутагт буюу манай энэ хөдөө орон нутгийн төвийн бүсийн аймагуудад бол ийм техник байхгүй л дээ. Тухайн өдөр мэдээлсэн мэдээгээр хамгийн их салхины хурд 13 м/сек байсан. Энэ нь модны мөчөр хугархааргүй хэмжээний салхи байсан гэж мэрэгчлээ хэллээ. Орхон аймгийн улс цаг уур орчны шинжилгээний газар мэдээлэлээ өглөө 8 цагт өдөр 14 цагт Улаанбаатар болон Монголын хэмжээнд мэдээлэлээ сүлжээгээр дамжуулан гаргадаг. Энэ мэдээгээр Булган аймаг, Хөвсгөл, Сэлэнг, Дархан, Өвөр ханга, Арханга, Орхон гэсэн төвийн бүсийн аймагуд мэдээллээр их хэмжээний бороо салхины мэдээлэл ирээгүй тул гинтийн үзэгдэл байсан гэж мэрэгчлээ хэллээ. Их халсны нөлөөгөөр үйл маш хүчтэй зоцорч хөгждөг бөгөөд хүчтэй өгцөн үйл Арханга, Өвөр ханга аймгийн нутгаас нүүж эхэлснээр Булган, Орхон аймгийн нутгийг хамраад оройн хүчтэй зурвас үзэгдэл болоод өнгөрсөн. Мөн ойрон 3 хоногт 30-аас 32 градус, жаргалант сумын нутгаар 33-аас 34 градус хүрч хаалгах төлөвтэй байгаа мэнэ. Сүүлийн үед үүлэн зориудаар нөлөөлж байгаа бөгөөд энэ сарын байдлаар 20 буужин зарцуулаад байна. Мөн чиг ихсээд ирэхээр өдрөө их алж хур борооны чигтэй байгаа тохиолдолд оройн дуу цахилгаантай хүчтэй аадар бороо орох байгалийн нөхцөл зайлшгүй бүрддэг. Ингэж хаснаар хүчтэй өгцсөн үйл гарч аян цахилгаан аадар бороо орох нөхцөл маш өндөр болж ирэх тул иргэд оройн 20 цагаас хойш сэрэмжтэй байхыг мэрэгчлээ хэлсэн юм а. Харангадаж буй зээрнүүдийг аварч буй хамт олон. Энэ хамт олон харангадаж өгөж байгаа зээрнүүдийг жаахан ч гэсэн багасгахын тулд хоорондоо 10 км зайтай 2 усан сан хийжээ. Тэд усан сангаа 3 хоногт нэг удаа усаар дүүргэж байхаар болжээ. Буянтай ажил хийсэн Дорнод аймгийн Дорнын их ГГ компанийн хамт олондоо баярлалаа. Орсын албаны улс болон бүгд найрамдах хятад ард улс 10 тэрбум долларын гэрээ хэлцээрүүд байгуулна. Бүгд найрамдах хятад ард улсын дарга Ши Жинпиний 7 дугаар сарын 3-наас 4-нд Орос албаны улсыг албан ёсны аль жилийн үеэр Орос болон хятад улс ойролцоогоор нийт 10 тэрбум долларын үнийн дүнбүхий гэрээг байгуулах ажээ. Энэ тухай пүрэв гарагт болсон хэвлэлийн байгуурлын үеэр бүгд найрамдах хятад ард улсын гадаад хэргийн сайдын туслах Ли Хойло мэдэгдэжээ. Талууд нийтдээ 10 тэрбум долларын үнийн дүнбүхий гэрээ хэлцлүүд гарын үсэг зурах гэж байна. Ингэснээр уг айлчлал нь хоёр орны харилцааг илүү өндөр түвшинд гаргах юм хэмээн тэрбээр онцлон тэмдэглэлээ. Уг хоёр хамтарсан
мэдээллийн нэг нь хоёр талын харилцаатай холбоотой бол нөгөө нь олон улсын асуудлаарх баримт бичиг юм. Уг мэдээлэлд нь Хятад болон Оросын байр суурийг тодорхой болгохын цэцүү хоёр улсын их тайван тогтвортой байдлыг дэмжин сахиулахын төлөө шийдвэр төгс байгааг илэрхийлэх юм гэж сайдын туслах тайлбарлалаа. Бүгд найрамдах Хятад ард улсын дарга Ши Жинпин 7 сарын 3-наас 6-нд Оросын холбооны улс болон Герман улсад албан ёсны ажил хийх гэж байна. Тэрээр холбооны бүгд найрамдах Герман улсын канцлер Ангела Меркелийн урилгаар 7 сарын 7-наас 8-нд Гамбург хотод болох G20 дээд хэмжээний уулзалтанд оролцох юм а. Токио 2020 Олимпийн наадмын үеэр хөвдөг зочид буудал ажиллуулна. 2020 онд Токиотод болох зуны Олимпийн наадмын үеэр Япончууд зочид буудлын хомсдол орохоор байгаа юм. Тиймээс тансаг ангиллын хөлөг онгоцуудыг зочид буудал болгон ашиглахаар судалж байгааг засгийн газрын төлөөлөгч Бүрэг Арагт мэдээлжээ. Уг санааг хэрэгжих боломжтой эсхийг судлах ажлын хэсэг байгуулагдаж эхний хуралдаанаа өчигдөр хийсэн байна. Уулзалтын үеэр бомбтуудад хөлгийг урт хугацаагаар байрлуулахад шаардлагатай хууль эрх зүйн орчин, ресторан, хоол хангамжийн асуудал зэргийг хэлэлцжээ. Хөлөг онгоцыг зочид буудал болгон ашиглах тохиолдол 2014 онд Сочи, 2016 онд Рио де Жанейрогийн наадмын үед гарч байжээ. Токио болон Йокохама хотуудын бомбт нь том хэмжээний хөлөг онгоцуудыг хүлээн авч байрлуулах хамгийн боломжтой хөлбөрт тооцогдож байгаа тухай засгийн газрын төлөөлөгч дурдсан байна. Facebook хэрэглэгчийн тоо 2 тэрбумд хүрлээ. Facebook сүлжээ сар бүр идэвхтэй эргэлдэг 2 тэрбум хүнтэй болсныг тус компанийн гүйцэтгэх захирал Марк Зукерберг өчигдөр зарлажээ. Тэр цааш нь бид дэлхийн ертөнцийг холбох ажилдаа ахиц гаргасаар байна. Энэхүү зорилготой хүрэхин төлөө та бүхэнтэй хамтарч байгаа нь нэр хүндийн хэрэг юм гэжээ. 2004 оны 2 дугаар сард байгуулагдсан Facebook компани 2012 оны 10 дугаар сард 1 тэрбум хэрэглэгчтэй болж байв. Өнөөдрийн байдлаар өдөр бүр 800 сая хүн ямар нэг агуулга дээр лайк дарж байдаг гэжээ. Гэхдээ Марк Зукербергийн баталж байгаагаар өнөөдөр 100 сая хүн жинхэнэ утгаараа Facebook-ийн хэрэглэгч байж чаддаг бөгөөд энэ тоог тэрбум хүргэх хүсэлтэй байгаа гэсэн юм а. Дэлхийг аврахад 3 жил үлдээд байгааг эрдэмтэд анхаарууллаа. Дэлхийн цаг уурын дулаалал эцэстээ манай гарагийг сөнөх аюултай гэдэг өнөөдрийн байдлаар далайн усны түвшний өсөлт сүүлийн 20 жилд 50% нэмэгдэжээ. 2017 онд түүхэнд байгаагүй хэмжээний халалт дэлхийн өнцөг болон бүрт тохиолдод байна. Тэгвэл 2 өдрийн өмнө 6 алдартай эрдэмтэн дипломатчид нийлж нэгэн ил захидал бичсэн цаг уурын дулааллыг барьж тогтооход ердөө 3 орчим жилийн хугацаа үлдээд байгааг анхааруулсан утгатай байлаа. Тэдний дотор нэгдсэн үндэсний байгууллагын цаг уурын асуудал хариуцсан захирласан Кристиана Фигуриз, нэрт бийсэгч Стефан Рамсторф нар байгаа юм а. Энэ сарын 28-нд нийтлэгдсэн захидлын дэлхийн бүх улс орнуудын засгийн газрууд компаниуд эрдэмтэд иргэдэд хандаж хүлэмжийн хийн ялгарлыг бууруулахыг уриалжээ. Тэдний үзэж байгаагаар 2020 он гэхэд хүлэмжийн хийн ялгарлыг тогтмол хэмжээнд бууруулж чадвал дулааллыг эргэлт босолтгүй үргэлжлэхээс сэргийлж чадах гинэ. Тэдний захидлын саяхан Парисын цаг уурын дулаалтай тэмцэх гэрээнээс татгалзсан Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трампын байр суурийг өөрчлөх зорилготой нь тодорхой байна. Чухлыг шударгаар шуурхаа өргөн нүрээтэй оргил цаг мэдээллийн хөтөлбөрийн 21 цагийн мэдээнд хүргээд өндөрлж байна. Мэдээллийн төгсгөлд ус цаг уур орчны шинжилгээний төвөөс ирүүлсэн цаг агаарын мэдээг хүлээн авч үзсэн үү? Баяртай үзэгчтэй.